Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид, та бүхэндээ Баасан гарагийн мэндийг айлтган хүргэж байна. DBS телевизийн мэдээний албанаас бэлтгэн хүргэдэг төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн онцлог мэдээллүүдээ хүргэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээ, Дархан Улаан-Удэ ах дүү хоёр хотын нутгийн удирдлагын байгууллага хоорондын албан ээлжлэлийн уулзалт Улаан-Уд хотноо амжилттай болж өндөрлөлөө. Манай телевизийн сурвалжлах багийн Буриад улсын Улаан-Уд хотоос бэлтгэсэн тусгай сурвалжлагыг хүлээн авч үзнэ үү? Дархан Улаан-Удэ хотууд 1967 онд анх ах дүү хотуудын найрамдалт харилцааг эхлүүлэн анхны гэрээнд гарын үсэг зурж байсан түүхтэй. Энэ үйл явдал Дархан хотын гадаад харилцааны анхны эхлэл болж байсан бөгөөд 2027 онд түүхэд 60 жилийн ой тохиох юм. Хамтын ажиллагааны түүхэн ойг угтаж Дархан Үл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Оросын холбооны улсын Бүгд Найрамдах Буриад улсын Улаан-Удэ хотноо урилгаар айлчлан Улаан-Удэ хотын депутатуудын зөвлөлд анх удаагаа хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурлаа. Төлөөлөгчдийг депутатуудын хурлын гол танхимд албан ёсны уулзалтанд урьснаар эхэлсэн бөгөөд уулзалтын эхэнд Дархан Улаан-Удэ хотуудын видео танилцуулгуудыг үзүүлсэн юм. Сүүлийн жилүүдэд хоёр хотын хөгжил хэрхэн өрнөж байгаа тухай төдийгүй орон нутгийн засаг захиргааны байгууллагуудын хамтын ажиллагаа нь ах дүү хотуудын амьдралд хэрхэн нөлөөлж байгаар харилцан санал солилцсон юм. Өдгөө хоёр хотын хамтын харилцаа нь эдийн засаг бизнесээс эхлээд залуучуудын бодлого, спорт, соёл гэх зэрэг олон салбаруудыг хамарч байгаа юм. Айлчлалын багт Дархан Улаан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон төлөөлөгчид ажлын алба, найрсаг харилцаа тогтоосны 60 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хэсэг буюу нийт 32 хүн багтсан юм а. Сегодня исторический день, так скажем. Бид Дархан хотын төлөөлөгчдийг хүрэлцэн ирсэнд маш их баяртай хүлээн авч байна. 60 жилийн хамтын ажиллагаагаа Улаан-Уд хотынхон бид эрхэмлэсээр ирсэн. Уулзалтын үеэр Улаан-Уд хотын депутатуудын зөвлөл ямар ямар үйл ажиллагааг хэрэгжүүлж, шийдвэр гаргадаг болон хотын захиргаатайгаа хэрхэн хамтарч ажилладаг талаар танилцуулж байна. Мөн манай Улаан-Уд хот яаж хөгжин цэцэглэж байгааг харуулах төдийгүй дарханчуудынхаа туршлагаас судлахдаа ч таатай байх болно. Учир нь Дархан хотод өмнө айлчилж байх үеэр Дархан хот ч маш их хөгжиж байгаа харагдсан. Тиймээс та бүхнээс сурах зүйлс ч их байгаа гэж бодож байна. Получается, и Иргэдийн төлөөлөгчдийн хурал депутатуудын зөвлөлийн хооронд бол хамгийн анхны удаа уулзаж байгаа, санал бичиж гарын үсэг зурж байгаа, албан ёсны протоколын аргач зохион байгуулж байгаа ийм үйл явдал юм байгаа юм. Тэгээд дөнгөж сая одоо Улаан-Удэ хотын иргэдийн хурлын дарга Чимэд Валерьевич болон миний би хамтдаа санамж бичигт гарын үсэг зурлаа. За, хурал хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэх, төлөөлөгчид бие биенээсээ туршлага судлах, за хоёр хотын эдийн засаг нийгмийн одоо чиглэлүүдэд томоохон одоо хамтын ажиллагаа өрнүүлэх, өмнөх 60 жилийн түүхдээ бүтэн нэг цикл, монголчуудын он тооллоор бол бүтэн нэг цикл гэж үздэг. Тэгээд энэ циклийн төгсгөл дээр дараагийн 60 жилийн хоёр дахь цикл эхлэх энэ босгон дээр бидний хамтын ажиллагаа, санамж бичих зураг үйл ажиллагаа, иргэдийн хурал хоорондын хамтын ажиллагаа анх удаагаа хийгдэж байгаагаараа энэ удаагийн уулзалт айлчлал онцлогтой байгаа. Дархан аймгийн засаг дарга түүний хамрын газар 100 гаруй мянган дарханчуудынхаа нэрийн өмнөөс бас Улаан-Удэ хотынхоо нийт ард иргэдэд бас энэ өдрийн мэндчилгээ дэвшүүлье. Тэгэхээр өнөөдөр бол Улаан-Удэ Дархан хотууд найрамдал харилцаа тогтоогоод 60 жилийн ойн босгон дээр ирсэн ийм цаг хугацаанд хамтдаа уулзаж байна. Ирэх онд 60 жилийнхаа ойг өргөн дэлгэр тэмдэглэх хоёр хотуудын одоо бас ард иргэдийн, бизнес эрхлэгчдийн салбар салбарын бас энэ хөгжүүлэлтэн дээр хамтарч ажиллах энэ өргөн боломжуудын үүдэн дээр ирсэн гэж тодорхойлж харж байгаа. Эртний түүхтээ энэ хоёр хотын хувьд харилцан ашигтай эдийн засаг, нийгэм, соёлын салбарт бол үр ашигтай одоо хамтын ажиллагаагаа өрнүүлж ирсэн. Энэ уламжлалыг бас бид бүхэн өргөжүүлж хамтдаа бас энэ 60 жилийн ойгоо тэмдэглэн өнгөрүүлнэ гэж ингэж харж байгаа. За дараагийн цаашдын одоо бас олон олон 60 жилийн түүхийн одоо бас хуудсыг шинээр эхлүүлж байгаа ийм бас онцлогтой ийм жил байх аа гэж ингэж тодорхойлж харж байгаа гэдгийг хэлье. Та бүхэнд амжилт. Зочид төлөөлөгчид айлчлалын хөтөлбөрийн дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сургууль, соёлын дунд сургууль, спорт комплекс буюу мөсөн ордон, хот тохижил, гэрэлтүүлгийн байгууллага хамгийн сайхан тосгоноор шалгарсан район дахь тосгоны дотоодын аялал жуулчлалын үйл ажиллагаатай тус тус танилцсан, харилцан хамтран ажиллах ажил хэрэгч саналуудыг дэвшүүлэн ажиллалаа. Мөн хоёр хотын найрсаг харилцаа тогтоосны 60 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх хоёр талын ажлын хэсэг тусгай уулзалтыг зохион байгуулж ярилцсан бөгөөд ирэх хавар Дархан хотноо зохион байгуулах эдийн засаг соёлын өдрүүдийн товыг тогтлоо. 2026 онд Дархан хотын 65 жилийн ой, харин Улаан-Удэ хотын 360 жилийн ой тус тус тохиож байна. Дараагийн мэдээ. Янмал брендийн Дархан салбар дэлгүүр цагаан сарын бэлгийн багцын худалдаа болон нэг жилийн ойн урамшуулалт худалдааг зарлалаа. Сайн байцгаана уу? Дарханчууд та бүхэндээ үндэсний шилдэг брэнд үйлдвэрлэгч Янмал компани Дархан дахь албан ёсны салбар дэлгүүр дээрээс мэдээллийг үзүүлэх гэж байна. Мэдээж Янмал брендийн Дархан салбар дэлгүүр жил бүр сар шинийн баярыг тохиолдуулан сар шинийн баярын бэлгийн багцын худалдаагаа явуулдаг уламжлалтай билээ. Тэгвэл та бүхэндээ ямар ямар одоо багцын худалдаа явуулж байгаа мэдээллийг үзүүлнэ. Мөн түнчлэн Дархан салбар дэлгүүр нээгдэж үйл ажиллагаагаа явуулж эхэлсний нэг жилийнхээ ойн босгон дээр үндэсний үйлдвэрээ дэмжигч үйлчлүүлэгчдэдээ зориулан 10 дээр нэмэх нь нэг бэлэг мөн за 100 мянган төгрөгийн худалдан авалт бүрт хүрд эргүүлэн гарын бэлгийн эзэн болох боломжийг та бүхэндээ олгож байгаа. За цагаан сарын багцын бэлгийн худалдаа мэдээж цагаан сарын морин жилийн өмнөх өдөр буюу за хамгийн сүүлийн энэ жилийн өдөр битүүний өдөр хүртэл үргэлжилнэ. Харин нэг жилийн ойн бэлэгтэй худалдаа маань өнөөдрөөс эхлээд 3 өдрийн хугацаанд буюу 1 сарын 30, 31, 2 сарын 1-ний өдөр үргэлжлээд дуусах байгаа шүү. За ингээд та бүхэндээ үндэсний үйлдвэрлэлээ дэмждэг хүмүүстээ зориулаад илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг одоо танилцуулъя. За Янмал брендийн бэлгийн багцыг одоо танилцуулахад ерөнхийдөө энэ Янмал брендийн эрэгтэй эмэгтэй оймснууд нь бол нэмгэн оймснууд нь бол 4000 төгрөгөөр зах зээлд нийлүүлэгддэг үйлдвэрийнхээ үнээр. Тэгвэл сар шинийн баярын бэлгийн босгон дээр та бүхэнд ямар боломжийг олгож байгаа вэ гэхлээр та бүхэн 10 ширхэгтэй энэхүү эрэгтэй эмэгтэй оймсоо авах юм бол нэг ширхэг оймсыг та ердөө 3890 төгрөгийг тэгсэн мөртлөө бүр хайрцагт нь авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр яах нь 10 ширхэг нь эрэгтэй эмэгтэй оймс маань та өөрийн дурын сонголтоор оймсоо сонгож байгаа мөртлөө 10 ширхэг хайрцагтаа нийтдээ багцын үнэ нь ердөө 38900 төгрөг болж байгаа гэсэн үг. За үүн харж байгаачлан эрэгтэй хүнд өгөх бэлгийн одоо хайрцаг нь ийм өнгөтэй байвал эмэгтэйчүүдтэй охидуудтай өгөх багц нь хайрцаг нь бол ийм өнгөтэй байгаа. За дээрээс нь та энэхүү 10 ширхэгтэй нэмгэн оймсны бэлгийн багцсандаа ямар оймс сонгохоо өөрсдөө мэдээд сонгоод бол авчнаа гэсэн үг байгаа. За харин зузаан оймсны тухайд бол нэг ширхэг нь 4500 төгрөг байдаг. Харин цагаан сарын сар шинийн баяртаа зориулаад бэлгийн багцсандаа 10 ширхэгтэйгээ мөн 10 ширхэг хайрцагтайгаа нийлээд ердөө 43900 төгрөг болгож бэлгийн багц гаргасан байгаа. Харин хүүхдийн нэмгэн оймсны тухайд бол нэг ширхгийн үнэ 3600 төгрөг байдаг бол сар шинийн баярын бэлгийн багцсандаа зориулаад за 10 ширхэг оймсыг 3300 төгрөг болгож ийнхүү багцыг гаргаж байгаа. За харин хүүхдийн зузаан оймсны тухайд нэг ширхэг нь 3900 төгрөг байдаг бол та 10 ширхэгтэйгээр нь авах юм бол багцаар нь аваад 3600 төгрөг болгож мөн бэлгийн багцаараа худалдан аваарай. За ингээд Янмал брендийн Дархан салбар ийнхүү дарханчууддаа төвийн бүсийн иргэддээ зориулаад за энэ одоо сар шинийн баярын хамгийн сүүлийн өдөр буюу битүүний өдөр хүртэл энэхүү бэлгийн багцын худалдаагаа үргэлжлүүлж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Мэдээж хаягийн тухайд яг одоо анх нээж байсан байршилдаа буюу Хуучин Дархан Буян захын замын эсрэг талд төв зам дагуу байрлаж байгаа шүү. Ингээд та бүхнийг бас сар шинийн баяраараа хамгийн чанартай эдлэгээ сайтай монголчуудад 21 жилийн турш танигдсан Янмал брендийн эрэгтэй, эмэгтэй хүүхдийн за нэмгэн зузаан гээд энэ олон төрлийн оймснуудаасаа өөртөө эдийн засгийн хэмнэлтийг үүсгэж цагаан сарын одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн бэлгийн багцуудаас сонголтоо хийхийг та бүхэндээ уриалж байна. За цагаан сарын бэлгийн багцын худалдааны хайрцагны сонголтуудыг та бүхэндээ харуулж байна. Ер нь бол маш олон төрлийн сонголттой байгаа юм байна. За хайрцагны тухайд бол ийм хэлбэр хэмжээтэй байна. За ийм гоё үндэсний бичиглэлтэй. За ийм гоё морин жил гарч байгаа бэлэгдсэн тэ морин жилийн ийм гоё зураглалтай. За хүүхдүүдэд, охидуудад, хөвгүүдэд зориулсан за залуучуудад зориулсан гээд ер нь бол хайрцагны сонголт арвин байгаа. Тэгэхээр та ямар бэлгийн багц сонгож байгаагаас хамаараад өөрийн дурын сонголтоор эдгээр хайрцагнуудаас сонголтоо хийх бүрэн боломжтой байгаа гэсэн үг. За та бүхэндээ би сая онцолж хэлсэн. Тэгэхээр Янмал дэлгүүрийн маань Дархан салбар маань нэг жилийн ойдоо зориулаад гоё юм урамшуулалтай бэлгийн худалдааг зарлаж байгаа гэсэн. Тэгвэл за цагаан сарын та 10 ширхэгтэй бэлгийн багцыг сонгож авлаа гэж бодоход нэг жилийн ойдоо зориулсан урамшуулал болгож 10 дээр нэмэх нь 1 буюу та одоо 10-тай бэлгийн багц авах юм бол танд 11 дахийг нь нэг одоо ширхэг энэ хайрцагтайгаа оймсыг үнэгүй бэлэглэж байгаа гэсэн. Харин энэ урамшуулал маань бол нэг жилийн ой зориулсан урамшуулал бол өнөөдөр маргааш нөгөөдөр буюу за 30 31 мөн 2 сарын 1 гэсэн 3 өдөр үргэлжлэнэ. Тэгэхээр та бүхэндээ бас. Уриалж хэлэхэд цагаан сарын одоо тий бэлгийн багцаа оймснуудаа сонгож авчих юм бол энэ 3 өдрийг ашиглаад та бүхэн 10 дээр нэмэх нэг бэлгээ авчна. Дээрэс нь 100 мянган төгрөгийн худалдан авалт хийх тутамд чинь ийм гоё хүрд эргүүлэх боломжийг олгож байгаа. За, энэ хүрдийг та эргүүлээд аль хэсэг дээр нь сонгогдсон яг тэрийг та бэлгэндээ авчна гэсэн. Жишээлбэл, энэ хүрдэнд юу юу байгаа вэ гэхлээр Монкондегийн шоколад, 70% том хүний ноосон оймс, за том хүний нэмэг оймс, за Ургана брендийн шингэн саван, за хүүхдийн зузаан оймс, том хүний зузаан оймс, за хүүхдийн нэмгэн оймс, за Гүрэн брендийн угаадаг салфетка гэх зэрэг эдгээр одоо бэлгнүүдээс шууд хүрд эргүүлээд одоо бэлгэнд авах боломжтой байгаа. Тэгэхээр та бүхэн зөвлөхөд ер нь нэг жилийн ойд зориулсан 3 өдрийг алдахгүй байх юм бол давхар давхар урамшууллын эзэн болох боломжтой байгаа юм биш үү? За, та бүхэн хуучин Дархан Буян цахын яг замын эсрэг талд төв зам дагуу байрлалтай Янмал брендийн Дархан салбараас зөвхөн одоо оймс болон Янмал брендийн бүтээгдэхүүнийг худалдан авахаас гадна дандаа үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнүүдийг сонгон авах боломжтой байгаа. Энэ боломжийг одоо яагаад олгосон бэ гэхлээр Янмал брэнд өөрөө үндэсний үйлдвэрлэгч учраас бусад одоо Монголынхоо шилдэг үндэсний үйлдвэрлэгчдийнхээ бас хамтран ажиллаж худалдан авагчдаа нэг дороос одоо бараа бүтээгдэхүүн худалдаа авах боломжийг олгодог. Жишээлбэл, энд Monconde брендийн бүх төрлийн чихэрнүүд одоо сонголтоороо өргөн байгаа шүү. За, одоо нөгөө сар шинийн баяр болгоноор гаргадаг алтлаг мөнгөлөг одоо хүрэл чихэрнүүдээс эхлүүлээд хүүхдүүдэд зориулсан юм гоё өнгийн харантаатай одоо чихэрнүүд, модон чихэрнүүд гэх зэрэг Монконди брэндээс гаргадаг ер нь бүх л төрлийн бүтээгдэхүүн Янмал брендийн одоо Дархан салбар дэлгүүр дээр одоо бэлэн худалдаалагдаж байгаа гэсэн үг. Та бүхэн оймсоо Янмал брендийн бүтээгдэхүүн базаахаас гадна энэ мэтчлэн за Монголын брендийнхаа сар шинийн баярын гарын бэлгэнд ч өгч болохоор та бүхэн сар шинийн баярынхаа ширээн дээр ч одоо тийм ээ амттан болгож байршуулж болохоор бүтээгдэхүүнүүд байгаа гэсэн үг. За, дараагийн танилцуулж байгаа үндэсний үйлдвэрлэгч бол Ургаана брэнд байгаа. За, мөн бас Янмал брендийн Дархан салбар дэлгүүр маань Ургаана брендийн бүх бүтээгдэхүүнийг яг үйлдвэрийнх нь үнээр Дархан салбар дэлгүүр дээр ийнхүү төвлөрүүлж худалдаалдаг юм байна. За, Ургаана брэнд бол яг энэ байгалийн гаралтай тэгээ эрүүл амьдралыг ургуулнаа гэсэн уриатайгаар бол худалдаалагддгийг та бүхэн надаар хэлүүлэлтгүй мэдж байгаа. За, Ургаана брендийн шүдний оо байна, ангижруулагч, шампунь, за гуйжуулагчтай биеийн шингэн саван, биеийн тос гэх зэрэг маш олон төрлийн бүтээгдэхүүн байгаа. За, бүгдэнгийг нь хэлбэл бас цаг хүрэлцэхгүй байх. Тэгэхээр та бүхэн Янамлын Дархан салбар дээр ирээд Ургаана брендийн бүтээгдэхүүнүүдээ үйлдвэрийн үнээр базаагаарай. Ургаана брендийн бүтээгдэхүүн өөрөө үндэсний үйлдвэрлэл учраас хүмүүстээ бас сар шинийн баярын гарын бэлэг болгож өгөхөд бас их тохиромжтой бэлэг байдаг. Тэгэхээр та бүхэн бас ийм гоё боломжийг өөртөө үүсгэж болох нь. Дараагийн танилцуулж байгаа мөн үндэсний үйлдвэрлэгч брэнд бол энэ Гүрэн брэнд байдаг. За, Гүрэн брэнд бол энэ гэр ахуйн хэрэглээний ийм одоо цэвэрлэгээний болон ийм салфетик, нойтон салфетиктэй за олон удаа угааж хэрэглэж болдог салфеткнуудыг нойлын цас гэх зэрэг бүтээгдэхүүнүүдийг ер нь цэвэрлэгээний те ахуйн хэрэглээний бүтээгдэхүүнүүдийг худалдаалдаг. За, тэгээ та бүхэн бас Янмалын Дархан салбар дээр ирээд Гүрэн брендийн бүтээгдэхүүнүүдээсээ бас сонголтоо хийж авах бүрэн боломжтой байгаа юм байна. Хөтөлбөрт анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Дараагийн мэдээ. Бүгд Найрамдах Буриад улсын Улаан-Увд хотоос бэлтгэсэн мэдээллээр хөтөлбөр үргэлжлэнэ. Хамтын ажиллагааны түүх 60 жилийн ой өгцөн албан ээлжлэлийн үеэр спорт цогцолборын үйл ажиллагаатай танилцсан байна. Дархан Улаан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон төлөөлөгчид Бүгд Найрамдах Буриад улсын Улаан-Үдэ хотноо айлчлах үеэрээ тус хотын физкультурно спортивный комплекс буюу спорт цогцолборын үйл ажиллагаатай танилцлаа. Энэхүү комплекс нь нийтийн биеийн тамир спортыг хөгжүүлэх зорилгоор бүтээн байгуулагдсан бөгөөд олон төрлийн спортын заал танхимтай гэдгээрээ онцлогтой. Дархан хотноо улсын эцсийн хөрөнгө оруулалтаар дөрвөн улиралд ашиглаж болох үйц олон улсын жишигт нийцсэн өвлийн спортын ордон баригдаж эхэлсэнтэй холбогдуулан төлөөлөгчид Улаан-Удэ хотын спорт цогцолборын мөсөн ордны үйл ажиллагаатай дэлгэрэнгүй танилцан туршлага хуримтлууллаа. Дөнгөж өнгөрсөн жил хэсэгчлээд ингээ ашиглалтанд авчаад байж байна. Одоо энэ жил бол ерөнхийдөө бүгдийг дуусгана гэсэн бид нар ингээ зорилттой ажиллаж байгаа. Бид нар том жижиг гээд хоёр аренатай. А тэгээд жижигт нь бол бэлтгэл сургууль хийдэг. Одоо хоёуланг нь бол бүр мэрэгжлийн түвшний ийм болгох гээд ажиллаж байгаа юм. 60 30-ын харьцаатай стандартаар баригдсан ийм талбай байна. Энэ тал. За одоо гэхэд энд одоо хүүхдийн олимпод бэлтгэж байгаа ийм багийнхан бэлтгэл сургууль хийж байна. Лигийнхэн, сурагчдын, за тэгээд дөрвөн одоо хоккейн сайн дурын клубийнхэн тэгээд 150 гаруй хүнийг багтаасан хоккейн нийгэмлэгийнхэн гээд энд бол ингээд хичээлдэг ийм одоо газрууд их байдаг. Энэ одоо спортын мөсөн одоо спортын төрлүүдийг дэмжих, хичээллэгчдийн тоог нэмэгдүүлэх энэ одоо тал дээр бол энэ арена манай улсад, манай хотод бол маш их одоо нэмэр болж байгаа. Дархан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас одоо Улаан-Удэ хотын иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтарч ажиллах гэрээг байгуулсны үндсэн дээр бид нар өнөөдөр энэ Улаан-Удэ хотод одоо жилийн өмнө ашиглалтанд орсон энэ мөсөн ордонд Байкал хэмээх энэ шинэ мөсөн ордонтой танилцж байна. За манай Дархан хотод бас бид нар одоо улсын засгийн хөрөнгөөр ингээд өвлийн ордон баригдаж байгаа. Энэ баригдаж байгаа өвлийн ордондоо бас энэ ордны зүгээс одоо бид нар туршлага судлах одоо ийм одоо нэлээд олон юмтай танилцах хэрэгтэй байна. Жишээ нь одоо хөлдөөгч мөс ямар байх вэ? За хөлдөөх хөргөлтийн систем ямар байх вэ, тийм ээ? За өшөө одоо бусад тээгэрийн асуудлууд, замбоны мөс цэвэрлэгч гэх маш олон юмуд байж байгаа. Энийг газар дээр нь үзэж танилцаад бас Дархандаа очиж хэрэгжүүлэх, тэднийг бас санаа авах юм байвал санаа авч, тийм ээ. Ингээд Дарханы мөсөн ордноо бас олон улсын стандарт хэмжээнд аваачих ийм одоо бололцоо харагдана аа. Тэгэхгүйгээр бид нар бас туршлага судлахгүйгээр юм хийхэд бас өрөөсгөл талтай байдаг. Энэ одоо мөсөн ордон дээр бас ингэж ирж байгаа ач холбогдолтой байгаа. Би бас бодож байна. Энэ одоо нэлээд олон 2500 суудалтай мөсөн ордон гэж байгаа шиг. 2300 суудалтай мөсөн ордон гэж байна. Одоо Улаан-Уд буюу энэ Сибирийн тойрог, байгалийн тойрогт байж байгаа хамгийн том мөсөн ордон гэж сая ярих шиг боллоо. Дарханд баригдаж байгаа мөсөн ордон улсын засгийн хөрөнгийн 23 тэрбум төгрөгөөр баригдаж байгаа ийм мөсөн ордон. Одоо ажлын явцад ямар ч байсан 30% та явагдаж байна. Бид нар бол дараагийнхаа ашиглалтанд орох хугацааг бол одоо 27 оны 2 дугаар улирлоор эцсийн хугацаа гэж тооцож байгаа. За тэрнээс өмнө оруулахаар ажиллаж байгаа. За энэ мөсөн ордныг барих ажиллагаанд тэг 119 дугаар ангийн хамт олон бол гэрээ байгуулан ажиллаж байгаа. Ер нь бол ажил ноднин 8 сард эхэлсэн гэхэд бол боломжийн ажилтай ингэж явж байгаа бид нарт. Төмсийн мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. S Outlets бэлэн хувцсны дэлгүүрт шинэ бараа бууж арвин сонголттой болсон байна. Та бүхэн S Outlets дэлгүүрийг зорьсноор цагаан сарынхаа нүмжигтэй бэлгийн магцыг худалдан авах боломжтой. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За S Outlet дэлгүүрийн маань цагаан сарын нүнжигтэй багцын бэлгийн худалдаа маань Дархан салбар дээр маань явагдаж байна. За тэгээд та бүхэн маань хүссэн бараа бүтээгдэхүүнүүдээ за цамц, подволк, сорочка гэх мэт бүх төрлийн бараануудыг нэгийн үнээр 3 ширхгийг, 5 ширхгийг, бүр 10 ширхгийг авах боломжтой. За тэгээд та бүхэн маань яг тухайн бараан дотроо мөнгийг, арзмаарыг сонгоод авч болно. За тэгээд сорочкны хувьд болохоор дандаа түүх сорочкнууд байгаа. Манай Shirt Men's Collection Shop гэдэг мөнхийн хамтрагч байгууллагын маань сорочк, түрк сорочкнууд SS 2XL хүртэл маш олон материалын сонголттойгоор slim fit загварын сорочкнууд 3 ширхэг нь 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За үргэлжлүүлээд залуучуудын маань малгайтай болон малгайгүй хүүдий цамцнууд, бэлтгэлийн цамцнууд маань мөн 3 ширхэг нь 45 мянган төгрөг. За яг л сүүлийн үеийн охид залуучуудын маань мод болсон oversize-ны сул загварын малгайтай хүүдий цамцнууд худалдаалагдаж байгаа. За тэгээ та бүхэн маань өөрсдөө дэлгүүр дээр ирээд үзвэл маш олон гоё гоё сонголтууд маш хямдхан үнээр авах боломжийг та бүхэнд бүрдүүлж өгсөн байгаа. За хүүхдийн барааны хувьд манай дээр 0-аас 16 насны бүх насны хүүхдийн бэлэн хувцаснууд худалдаалагдаж байгаа. Цамц байна, подволк байна. За подволкнууд нь гэхэд 3-ыг авал 18 мянгаар, за бүр 5-ыг авал 25 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. За тэгээд курткний оронд хэрэглэгддэг ноосон цамц байна, хослол байна, малгайтай малгайгүй цамцнууд байна. За бүр курткнүүд хүртэл хямдралд маань орсон байгаа. За жишээлбэл энэ одоо харагдаж байгаа Хэт 32-ийн цамц маань дотортой курткний оронд хэрэглэгддэг цамц. За насны хувьд 4-өөс 16 нас хүртэл бүх насны арзмаарууд сонголтууд бол байгаа. За тэгээд хослол эрэгтэй эмэгтэй хүүхдийн биеийн тамирын хослолууд маань 3 ширхэг 54 мянга. За насны хувьд 4-өөс бас 13 нас хүртэл 14 нас хүртэл байна. За малгайтай малгайгүй хүүдий цамцнууд бол 3 ширхэг нь 24 мянган төгрөг, 3 ширхэг нь 57 мянган төгрөг. Сонголтын хувьд бол маш их өргөн сонголттой байгаа. Хүүхдийн бас курткүнүүд Benetton брендийн курткүнүүд маань 3 ширхэг нь 39 мянган төгрөг болон хямдарсан. Хавар намрын 100 грамын синтванан курткүнүүд, за өвлийн бас синтванан үстэй дотортой курткүнүүд, пальтонууд гэж сонголтын хувьд бол өргөн сонголттой байгаа. За эмэгтэй курткүнүүд маань бүр. 3 ширхэг нь 39 мянган төгрөг болон хямдарсан байгаа. 100 граммын симфонон за өгдөг давсан урттай. Арзимарын сонголтын хувьд болохоор SS 2XL хүртэл бүх арзимаарууд байгаа. Өнгөний сонголт цулгуй хөх болон хүрэн цэцэгтэй хар гэсэн гурван өнгөний сонголттой. Үнэ 39 мянган төгрөг. Бүр 3 ширхгийг 39 мянган төгрөгөөр авах боломжтой. Одоо удахгүй бас хаврын улирал ирж байна, тэгэхээр хэрэгтэй байх. За үргэлжлүүлээд бас хантааснууд бүх насныхын хэрэглэдэг хантааснууд маань 3 ширхэг нь 57 мянган төгрөг болоод хямдарсан байна. За тэгээ манай дээр ирэхэд цагаан сарын багцаас гадна бүх насны бүх төрлийн бэлэн хувцас гутлууд бас худалдаалагдаж байгаа. Хүүхдийн нярай бодинууд, за хавар намрын курткнүүдийн хувьд бол маш их өргөн сонголттой байгаа. Эрэгтэй эмэгтэй хавар намрын курткнүүд, за эмэгтэй курткнүүд ерөөсөө өвлийнх хавар намрынх гэлтгүй бүгд 55 мянган төгрөг болон хямдарсан пальто байна. Өвлийн теддинүүд байна. Эко шүб материалтай курткнүүд, за богино курткнүүд, загварын курткнүүд маань бүгд 55 мянган төгрөг болоод хямдарсан байгаа охид бүсгүйчүүдэд зориулан. За эрэгтэй курткнүүдийн хувьд болохоор Хавка брендийн курткнүүд маань 285 мянгаас 135 мянган төгрөг болоод хямдарсан байна. За арай жоохон урт загвартай Пеллингтон куртк гэвэл 235 мянгаас 89 мянган төгрөг болоод хямдарсан байх жишээтэй бүх насны бүх арзимаарууд байгаа. За мөн манай дээр цасны курткнүүд, цасны өмднүүд маань хямдарсан байгаа. За цасны курткнүүд ерөнхийдөө арзимаарын сонголтууд SS 2XL хүртэл бүх арзимаарууд бүх сонголтууд байгаа. За цасны өмднүүдийн хувьд болохоор дандаа одоо мөрвөчгөө загварууд нь үлдсэн байгаа. За цасны өмднүүд бүгд 49 мянган төгрөг болон хямдарсан. За ер нь бол одоо 1 сар 2 сар чинь бол одоо цасны баяр их болдог, агаар салхинд их гарч гулгадаг ийм улирал. За тэгвэл цасны өмднүүд бүгд 49 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. За мөн хүүхдийн курткнүүд маань 95 мянгаас 49 мянган төгрөг болон хямдарсан. За энд байгаа курткнүүдийн онцлог нь гэвэл бүгд хоёр давхар куртк, дөрвөн улирлаар хэрэглэгддэг. За гадна тал нь болохоор ус цас чийгний хамгаалалттай куртк. За дотор тал нь хавар намар өмсчихөөр бас өнгөний хувьд болохоор өөр өнгөтэй ингээд маш гоё зохицолгоотой. За эрэгтэй эмэгтэй бүх насныхан. За насны хувьд болохоор 5-аас 16 нас хүртэл бүх насныханд таарахаар арзимаарууд байгаа. Эрэгтэй эмэгтэй бүгд дандаа давхар курткнүүд. Тэгэхээр та бүхэн маань нэг сумаар хоёр туулай буудах нэ. За мөн манай дээр Adidas, Nike, Fila брендийн цамцнууд маш их өргөн сонголттой, малгайтай, малгайгүй, цахилгаантай, товчтой, загварын хувьд маш өргөн сонголттой байгаа. За үнийн хувьд болохоор 85 мянгаас 125 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. За тэгээ бүр босоо цатай цамцнууд, дугуй цатай, малгайтай цамцнууд, арзимаарын сонголтууд ч гэсэн маш өргөн сонголттой. SS 2XL хүртэл бүх арзимаарууд сонголттой байгаа. За тэгээд Adidas Nike-ийн цамцнуудаас гадна эрэгтэй эмэгтэй бэлтгэлийн болон даавуун джинсэн өмднүүд маань худалдаалагдаж байгаа. За ерөнхийдөө жоггер маягийн карматай манай залуучуудын өмсөх дуртай джинсэн өмднүүд гэхэд 89 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. За өнгөний сонголт хар болон хөх цэнхэр гэсэн хоёр өнгөний сонголттой. За тэгээ зөвхөн жоггер гэлтгүй энгийн шулуун нарийн загвартай джинсэн өмднүүд маань бүгд 89 мянга 105 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. За өнгөний сонголтын хувьд ихэвчлэн хөх өнгөнүүд, за тэгээ хар саарл бараан өнгөнүүд манай залуучуудын яг сонголт болсон өнгөнүүд худалдаалагдаж байгаа. Эрэгтэй эмэгтэй дааван өмднүүдийн хувьд бол сонголт арвин байгаа. За үнийн хувьд 45 мянгаас 99 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа. За одоо жишээлбэл энэ ихэд Tommy брендийн дааван өмд 99 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Арзимаарын хувьд болохоор 32 арзимаараас 44 хүртэл арзимаарын сонголттой. За 44 гэдэг бол одоо маш том биетэй залуучууд маань тохирноо. 130-аас 140 кг жинтэй. За тэгээ чанарын хувьд болохоор маш гоё цэвэр дааван материалтай өмднүүд. За одоо жишээ нь энэ өмд гэхэд 50 55 мянган төгрөгийн үнэтэй. За арзимаарын сонголт 28-аас 38 арзимаар хүртэл арзимаарын сонголттой. Өнгөний сонголтууд нь бол бүх л төрлийн өнгө байна. За цайвар, саарл, хар, хар, хөх, бор, шаргал. За ерөнхийдөө таны сонирхолд нийцэх бүх л өнгөнүүдийн сонголтууд. Манай дээр бүгд байгаа. Үнийн хувьд 45 мянгаас 45 мянга, 55 мянга, 99 мянган төгрөг гэсэн үнэтэй худалдаалагдаж байна. За, эрэгтэй эмэгтэй ноосон цамцнууд манай дээр 60% хямдралтай байгаа. За, Polo брендийн цамцнууд маань 125 мянган төгрөгнөөс 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За, размерын сонголтын хувьд болохоор SS 3XL хүртэл. За, тэгээд үргэлжлүүлээд Valentino, Burberry, Coach, Prada гэдэг бүх л төрлийн брендүүдийн ноосон цамцнууд маань бүгд 45 мянган төгрөг болоод хямдарсан. За, охид бүсгүйчдийн хувьд болохоор Polo болон Gucci брендийн цамцнууд маань мөн адил 45 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. За, эмэгтэй хавар намрын гутлууд маань гарч ирсэн даруйдаа бас хямдрал цагаан сарын хямдралд орсон байгаа. За, үнийн хувьд 175 мянгаас 65 мянган төгрөг болоод хямдарсан. 36, 37, 38, 39 хүртэл харьцмаартай. За, сүүлийн үеийн мод болсон зузаан пампаруултай. За, материалын хувьд болохоор цэвэр арьсан материалтай зузаан резиний болтой гутлууд үнэ 65 мянган төгрөг болоод хямдарсан. За, мөн охид залуучуудад маань зориулаад доктор Мартинсийн гутлууд маань 390 мянган төгрөгөөс 95 мянган төгрөг болоод хямдарсан. За, размерын сонголтын хувьд болохоор 36, 37, 38 размерууд дандаа үлдсэн байгаа. За, өнгөний сонголтууд ерөөсөө бүх л төрлийн өнгө загварууд байгаа. За, хамгийн гол нь оригинал доктор Мартинсууд. За, мөн үргэлжлээд хүүхдийн гутлууд маань хямдарсан, хямдрах хямдрахтаа бүр цагаан сарын багцын хямдрал маань орсон байгаа. За, та бүхэн манай хүүхдийн хавар намрын болон өвлийн гутлуудыг 3 ширхэг гутлыг 45 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. Эрэгтэй, эмэгтэй, за хавар намрын өвлийн аль ч загвараас нь холиод өнгө загвар размераас нь холиод 3 ширхэг нь 45 мянган төгрөгөөр авах боломжтой. За, хэрвээ нэг ширхгээр нь худалдаа авах бол ширхэг нь 25 мянган төгрөг болж хямдарсан байгаа. За, эмэгтэй мөн хавар намрын гутлууд саяны 175 мянгаас 65 мянган төгрөг болж хямдарсан хавар намрын гутлуудын загваруудын сонголтууд энэгээр дахиад өшгөө зөндөө олон сонголтууд байна. За, бүсгүйчүүд та бүхэн маань бас цагаан сараар дээлэн дээрээ өмсөх гутал хайж ивэл манай S Outlet дэлгүүр дээр хавар намрын гутлнууд 65 мянган төгрөг болон хямдарсан байгаа шүү. За, Австралийн алдарт UGG брендийн хонины нэхээ дотортой цэвэр арьсан гутлууд маань 285 мянган төгрөгөөс 99 мянган төгрөг болон хямдарсан байгаа. За, өнгөний сонголтын хувьд болохоор одоо ихэвчлэн бор шаргал өнгөнүүд үлдсэн. Размерын сонголтын хувьд 39-ээс 44 хүртэл размерын сонголттой. Өмсгөл харин жоохон жижиг өмсгөлтэй шүү манайхан. За, маш гоё зузаан хонины нэхээ дотортой цэвэр арьсан гутлууд. За, тэгээ үргэлжлүүлээд дөрвөн улирлын гутлнууд бас хямдарсан байна. За, энэгээр өвлийн пүүз, за манай пүүзэн дурлагчдад зориулаад өвлийн пүүз болон цасны гутлууд 39 мянган төгрөг болон хямдарсан. За, размерын сонголтын хувьд загвараас шалтгаалаад 36-аас 44, 45 хүртэл размерын сонголтууд байгаа. За, цасны гутал шинээр бас ирээд 39 мянган төгрөг болоод хямдарсан байгаа. Coleman брендийн маш хөнгөн ус цас чийгний хамгаалалттай, вибрамлалтай, зузаан дотортой юм цасны гутал маань 39 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. За, мөн цагаан сарын багцын худалдаанд маань хавар намрын гутлууд бас оролцож байгаа. За, Polo брендийн Доктор Мартинс загвартай гутлууд маань 3 ширхэг нь 75 мянган төгрөг болж хямдарсан. Цэвэр арьсан материалтай хавар намрын гутал 36, 37, 38 размерын сонголттой. За, энэхүү гуталтай маань бас нийлүүлээд холиод авах боломжтой Cosmo Pro гэдэг цэвэр арьсан материалтай гутлууд 34-өөс 40 хүртэл размерын сонголтуудтай. Та бүхэн маань энэхүү хоёр гутлаас аль нэгийг сонгоод 3 ширхэг нь 75 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. Одоо та бүхэнд Mason Home Shop дэлгүүрээс бэлтгэсэн мэдээллийг үзүүлэх гэж байна. Тус дэлгүүр нь цагаан сарыг тохиолдуулан сонгогдсон бараандаа 50 хүртэлх хувийн хямдралыг зарласан байна. Энэ өдрийн мэндийг хүргэе үзэгчид ээ би та бүхэндээ Mason Home Shop-ыг танилцуулах гэж байна. За, тус дэлгүүрийн тухайд цагаан сарын баярыг тохиолдуулан 50 хүртэлх хувийн хямдралтай худалдааг зарласан байгаа юм байна. Одоо та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулъя. Харагдаж байгаачлан 6 хос шилэн хундаганууд маань энд харагдаж байгаа үнээсээ 50 хүртэлх хувийн хямдралтай байгаа юм байна. За, энэ 6 ширхэг хундага маань 50 мянгаар худалдаалагдаж байгаа бол 50 хувийн хямдралаар 25 мянган төгрөг болж хямдрах нь. Та бүхэн цагаан сарын гарын бэлгэндээ өгөхөд тохиромжтой. За, гадна талаараа хайрцаг сав баглаа боодолтой байна. За, энд харагдаж байгаачлан мөн том шилэн хундаганууд бас харагдаж байна. Та бүхэн Mason Home Shop дэлгүүрийг зорж ирснээр 50 хүртэлх хувийн цагаан сарын бэлгэнд өгөхөд тохиромжтой бараануудыг худалдан авах боломжтой байна. Дэлгүүрийн тухайд гэрт тавигдах боломжтой маш гоёмсог декорууд, за энд харагдаж байгаачлан үнэртэнгүүд маань шинэ төрлөөр бас нэмэгдэн ирсэн байгаа юм байна. За, та эдгээр гоёмсог үнэртэнгүүдээс 5-аас дээш худалдан авалт хийх юм бол бөөний үнээр худалдан авах боломжтой байна. Эдгээр гоё үнэртэнгүүд маань маш гоё юм сав баглаа боодолтой. Та бүхэн цагаан сараар бас бэлгэнд өгөхөд бас маш тохиромжтой, маш гоё үнэртэй. Гэрт бас гэрээс маш гоё үнэртчихвэл гоё идэх шүү дээ. Тэгэхээр энд харагдаж байгаачлан маш олон төрлийн үнэртэнгүүд байна. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд үнэртэж үзээд сонголтоо хийх бас боломжтой байна. За, энд харагдаж байгаачлан мөн маш гоёмсог лаанууд байна. За, лаануудын тухайд өнгөний сонголтууд, загварын сонголтууд, за том жижиг маш олон төрлийн сонголтууд бас байна. За, энд харагдаж байгаачлан лаануудын тухайд лаванда цэцэг, за тоор, цэцэгний үнэр, маш олон төрлийн цэцэгний үнэртэй лаанууд бас худалдаалагдаж байгаа юм биш үү. За, тус дэлгүүр нь 380 байрлах хуучнаар Good Price дэлгүүрийн байранд Mason Home Shop дэлгүүр маань байрлаж байна. За, энд харагдаж байгаа альчуурнуудын тухайд 50% хямдралд орсон байгаа маань. Та бүхэн гадна талаар нь сав баглаа боодолд хийгээд цагаан сараар бэлгэнд өгөхөд тохиромжтой. За, хосоороо ингээд 50% хямдралд орсон байгаа юм биш үү. За, мөн энэ халуун гүйднээ барьдаг савнууд маань бас өнгөний сонголтууд бас байна. Та бүхэн эдгээрийг бас 50% хямдралтай үнээр худалдан авах боломжтой байна. Mason Home Shop-ийн тухайд маш гоё чанартай тансаг зэрэглэлийн хүү шилэн эдлэлийг бас худалдаалдаг байгаа. Та бүхэн цагаан сараар ширээн дээрээ тавихад маш гоё үзэмжтэй, тохиромжтой энэхүү шилэн эдлэлүүд бас маш олон төрлөөр худалдаалагдаж байна. За, чихрийн таваг, алим жимсний таваг, мөн үрэл, самар жимс тавихад тохиромжтой маш олон төрлийн сонголтууд байна. За, энд харагдаж байгаачлан энэ тавгийн тухайд 5 тустай хэсэгтэй энэ дээр та бүхэн үзэм, самар, за дуртай бүтээгдэхүүнүүдээ тавиад ширээн дээрээ тавихад маш гоё тансаг чамин харагдах нь. За, энэ дээр харагдаж байгаачлан мөн цэцгийн варнууд бас худалдаалагдаж байна. Өнгөний сонголтууд, загварын сонголтууд маш олон төрлөөр байна. Дэлгүүрийн энэ хэсэгт харагдаж байгаачлан маш гоё тансаг чамин хэлбэр загвартай энэхүү хөгжмөнүүд, спикернүүд маань FM болон радиогийн долгионд тааруулах боломжтой. Та бүхэн гэртээ тавихад маш тохиромжтой энэхүү гоё спикернүүдийг бас худалдан авах боломжтой байна. За, загварын тухайд бас маш олон төрлийн загвар байна. За, энд харагдаж байгаачлан мөн хажуу талдаа микрофонтой юм загварууд бас худалдаалагдаж байгаа юм биш үү? Та бүхэн хүмүүст ирсэн зочддоо бас бэлгэнд өгөхөд тохиромжтой. За, тэр дээр харагдаж байгаачлан ийм том бамбаруушин хэлбэртэй хүртэл ийм спикернүүд худалдаалагдаж байна. Маш сонирхолтой загвартай цагнууд бас худалдаалагдаж байна. За, энд байгаа нисдэг онгоцтой, дугуйтай энэхүү цагнууд маань бас маш олон төрлийн сонголттойгоор худалдаалагдаж байна. Та бүхэн бэлгэнд сонирхож байгаа бол эндээсээ бас ингээд сав баглаа боодолд хийлгээд бас худалдан авах боломжтой байна. За, энд харагдаж байгаачлан мөн энэхүү кофений бэлгийн сетүүд маань бас 50% хямдралтай байгаа. За, тэр цаашаа харагдаж байгаачлан бас гоо сайхны бүтээгдэхүүнүүд маань бас 50% хямдралтайгаар худалдаалагдаж байгаа шүү. Та бүхэн цагаан сарыг хүртэл энэхүү бараа бүтээгдэхүүнүүдийг 50% хямдралтай үнээр худалдан авах боломжтой байна. Mason Home Shop дэлгүүрийн тухайд 380 байрлах хуучнаар Good Price дэлгүүрийн байранд худалдаа үйл ажиллагаагаа явуулж байгаа шүү. За, энэ хэсэгт харагдаж байгаачлан маш гоё гоёл чимэглэлийн бүтээгдэхүүнүүд байна. За, энд маш гоёмсог ээмэгнүүд бяцхан охидууддаа, бүсгүйчүүддээ бас цагаан сарын бэлгэнд өгөх тохиромжтой энэхүү гоё үсний хавчаарууд, ээмэгнүүд, за энэ бяцхан охидууддаа өгөх тохиромжтой энэхүү хөөрхөн Hello Kitty-тэй бүтээгдэхүүн маш чанартай хавчаар, болт. Ээмэгнүүд маань бас худалдаалагдаж байна. За та энд бас харагдаж байгаачлан хүмүүстээ бас гарын бэлгэнд өгөхөд тохиромжтой энэхүү за түлхүүрийн сав болон утасны энэхүү зөөлтнүүдийг та бүхэн бас худалдан авах боломжтой байна. Эдгээр бүтээгдэхүүнүүд маань бас 50% хямдралтай байгааг дуулгахад таатай байна. Та бүхэн дэлгүүр дээрээс хүрэлцэн ирээд маш олон төрлийн сонголтуудаас бас сонголтоо хийх боломжтой байна шүү. Mason Home Shop дэлгүүр нь Японы Oeko брендийн за гэр ахуйн болон за цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүдийг худалдаалдаг байгаа. За энд харагдаж байгаачлан за пялта цэвэрлэгч, гал тогооны тос цэвэрлэгч гэх мэт бүтээгдэхүүнүүд нь маш чанартай бүтээгдэхүүнүүд бас худалдаалагдаж байна. Та бүхэн одоо цагаан сарынхаа эх цэвэрлэгээг хийхдээ энэхүү Японы Oeko брендийн чанартай бүтээгдэхүүнүүдээр бас цэвэрлэгээгээ хий. За Mason Home Shop дэлгүүрийг зориорой. За энд харагдаж байгаачлан мөн шүдний чихэвчлүүр, чих ухаагч гэх мэт маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байна. За энд харагдаж байгаачлан мөн алоэтой гээлэн тос бас худалдаалагдаж байгаа юм байна. Та бүхэн эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг бас хүмүүстээ цагаан сарын бэлгэнд өгөхөд бас маш тохиромжтой энэхүү бүтээгдэхүүнүүд худалдаалагдаж байна. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүн маань хувцсны өнгө сэргээгч болон түгжигч байгаа юм байна. Маш сайн өнгийг сэргээж, за энэ өнгөө алдсан хувцсыг бол маш сайн өнгийг сэргээдэг ийм бүтээгдэхүүн шинээр ирсэн байна. За энэ бас шингэн wax шинээр ирсэн байна. Энэ нь болохоор 15 минутанд таны хувцсны өнгийг маш сайн сэргээж, за чанартай угаалтыг бас хийх юм нөхөө шингэн бок маань шинээр ирсэн байна. Нэг хүний, хоёр хүний маш гоё зөөлөн дааван материалтай энэхүү хөнжлийн цагаан хэрэглэлүүд бас худалдаалагдаж байна. За энд харагдаж байгаа юм уу тэнсэл материалтай Австралийн энэхүү чанартай ор хөнжлийн даавуу бас худалдаалагдаж байна. Өнгөний сонголтууд бол маш олон байна. За та бүхэн бэлгэнд бас хүмүүстээ ирсэн зочиддоо өгөхөд тохиромжтой нэг хүний, хоёр хүний даавуунууд бас худалдаалагдаж байна шүү. За энд бас хөвөн даавуун дотортой энэхүү нимгэн болон зузаан материалтай энэхүү хөнжилнүүд бас худалдаалагдаж байна. Та бүхэн энийг за даавуу хийх болон даавуу хийхгүйгээр ч бас нөмрөх боломжтой. Энэхүү нимгэн хөнжилнүүд маань маш олон төрлийн сонголттойгоор бас худалдаалагдаж байна. За энд харагдаж байгаачлан муслим даавуу бас энэхүү сонголттойгоор худалдаалагдаж байна. Mason Home Shop дэлгүүр манаас энэхүү эмэгтэй бэлэн хувцсыг бас худалдаалдаг. За энд харагдаж байгаа мөн энэ үлгүүрт харагдаж байгаа энэхүү зузаан хувцснууд маань 50% хямдралд орсон байгаа юм шүү. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирж үзээд энэхүү маш олон төрлийн сонголттой зузаан ноосон цамцнууд болон энэхүү гадуур өмсөхөд тохиромжтой хувцснуудаас бас сонголтоо хийх боломжтой байна. За эдгээр та цамцнуудыг бас ирсэн зочиддоо бэлгэнд өгөхөд маш тохиромжтой энэхүү чанартай маш гоё зөөлхөн дулаахан материалтай цамцнуудаас бас сонголтоо хийгээрэй. Та бүхэн цагаан сарыг хүртэл энэхүү хувцснуудыг 50% хямдралтай үнээр худалдан авах боломжтой байна. Харагдаж байгаа даавуунууд маань бас бэлгэнд өгөхөд маш тохиромжтой, маш юм гоё өнгөлөг, чанартай материалтай хоёр хүний ор хөнжлийн даавууны сет байна. За өнгөний тухайд ягаан, саарал, тоорын ягаан, за бүр юм тод саарал, бейж, улаан гэх мэт маш олон төрлийн өнгөний сонголтууд бас байна. Та бүхэн дэлгүүр дээр хүрэлцэн ирээд бас барьж үзээд материалуудыг нь бас шалгаад сонголтоо хийгээрэй. За энд харагдаж байгаачлан мөн бэлгэнд өгөхөд тохиромжтой энэхүү маш гоё юмсаг цамцнууд бас худалдаалагдаж байна. За энэ хэсэгт харагдаж байгаа энэ бол за эдгээр нь хоёр хүнийх байсан бол энэ нэг хүний даавуунууд бас маш олон төрлийн сонголтууд бас байна шүү. Энд харагдаж байгаачлан энэхүү бүтээгдэхүүн маань дотроо 40 ширхэгтэй хиймэл шүд болон шүдний аппаратыг маш сайн цэвэрлэдэг энэхүү бүтээгдэхүүн байгаа юм байна. Энэ дотроо 40 ширхэгтэй та бүхэн одоо энэ зааврын дагуу хэрэглэх юм бол маш үр дүнтэй ийм шүд цэвэрлэгээний бүтээгдэхүүн байна. За мөн энд харагдаж байгаачлан маш сайн шүд цайруулдаг оо бас худалдаалагдаж байгаа юм байна. Солонгосын шүд цайруулах оо. За маш өндөр үр дүнтэй та бүхэн хэрэглээд үзээрэй. Mason Home Shop дэлгүүр дээр энэхүү бараа бүтээгдэхүүнүүд маань бас худалдаалагдаж байна. За энд харагдаж байгаачлан мөн гоо сайханд хэрэгтэй нүүрний хөвөн, чихний хөвөн, за бас энэ угаалгын өрөөндөө тохиромжтой энэхүү шингэн гарын савангийн сав гэх мэт бүтээгдэхүүнүүд бас худалдаалагдаж байна. Охидуудын маань маш ихээр сонирхдог Hello Kitty-тэй бүтээгдэхүүнүүд маань Mason Home Shop дэлгүүр дээр худалдаалагдаж байгаа юм байна. Та бүхэн Hello Kitty-тэй энэхүү за гоо сайхны кашлакууд, за сурагчийн пенал болон за энэхүү хавтас, за ингээд Hello Kitty-тэй дэвтэр, үсний боолт, обрушиг, за цүнх гэх мэт маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг нэг булан гаргаад худалдаалдаг юм байна. Та бүхэн за Hello Kitty-г сонирхдог охидуудаа дагуулж ирээд. За, маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдээс нь сонголтоо хийх боломжтой байна. За, энэ харагдаж байгаачлан хөөрхөн Hello Kitty-тэй шархны лент хүртэл худалдаалагдаж байгаа юм байна. За, Hello Kitty-тэй декорууд бас энд худалдаалагдаж байна. Маш хөөрхөн эгдүүтэй чамин энэхүү гадна талаараа хайрцаг савтай Hello Kitty бас худалдаалагдаж байна. За, энд бас маш хөөрхөн цагнууд бас байна. Hello Kitty-тэй. За, албан ёсны бүтээгдэхүүнүүд нь энд худалдаалагдаж байгаа юм шүү. Би та бүхэндээ Manson Home Shop дэлгүүрийг танилцууллаа. Тус дэлгүүр цагаан сарыг хүртэл сонгогдсон бараануудаа 50 хүртэлх хувийн хямдралыг зарласан байгаа юм байна. За, та бүхэн Manson Home Shop дэлгүүрийг зорьж ирэхийг хүсвэл өглөө 9:30-аас оройн 9 цаг 30 минут хүртэл зорьж ирэхэд тохиромжтой байх нь. Та бүхнийг өргөнөөр үйлчлүүлэхийг урьж байна. Дараагийн мэдээ Одоо Cosmetics дэлгүүр ердөө 3000-аас 25,000 төгрөгөөр багцлагдсан сар шинийн гарын бэлгийн үзэсгэлэн худалдааг явуулж байна. Дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулна уу? Сайн байцгаана уу үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тэгэхээр ширхэг бараагч бөөний үнээр худалдаалдаг Дархан хотод байрлалтай Одоо Cosmetic гоо сайхны дэлгүүрийн зүгээс сар шинийн баярт зориулсан гарын бэлгэний өргөтгөсөн үзэсгэлэн худалдаагаа эхлүүлсэн байна. За, Одоо Cosmetic-ийн тухай за Бүгд Найрамдах Солонгос улс болон Хятадын Иву хотоос бөөний үнээр маш чанартай гоо сайхны бараа бүтээгдэхүүн, ашигтай бактери, витаминууд, эрэгтэй эмэгтэй хүүхдэд зориулсан олон төрлийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг худалдаалдгаараа танигдсан мөлий. За, тэгэхээр жил болгон үзэсгэлэн худалдаагаа зарладаг одоо уламжлалынхаа дагуу энэ жил ч гэсэн маш гоё гоё гарын бэлгийн багцуудаа гаргасан байгаа байна. Жишээлбэл энэ харагдаж байгаа 15 мянган төгрөгийн багцанд нь бол зөөлөн цэвэрлэгч, за ванны бөмбөлөг, за биеийн энэ скрабтай гуйжуулагч байна. Энэ ердөө ингээд сав балай боталтойгоо нийлээд 15 мянган төгрөг. За, энд харагдаж байгаа нь ердөө 12 мянган төгрөг хэрнээсээ дотроо одоо алчууртайгаа, за гарын тостойгоо, за биеийн скрабтай гуйжуулагчтайгаа ердөө сав баглаа бодолтойгоо нийлээд 12 мянган төгрөг. За, энэ охид бүсгүйчүүдэд зориулсан бэлгийн багц нь жишээлбэл энд одоо олон төрлийн юм орсон байна. Охидуудын ийм чанартай үнэртэй ус, за хоёроороо багц байдаг гарандаа хийждэг. За, толгоондоо хийдэг энэ юу. Тэгээ дээрэс нь олон ширхэгтэй маск ингээд ердөө нийлээд 10 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. За, энэ гарын бэлгийн багцууд бол үнэхээр олон төрлийн сонголттой. Та дээрэс нь өөрөө ирээд энэ бараануудаас нь сонголтоо хийгээд өөрөө бас шинээр ингэж уутнаас нь авч байгаад шинэ багцуудаа өөрөө зохиолгоод ингээд савлуулчих болно. Энэ болохоор хүзүүний тостойгоо, за тэгээ гарын тостойгоо, тэгээд ийм гоё масктайгаа нийлээд ердөө 10 мянган төгрөгийн багц шүү. Ер нь бол хаа ч байхгүй хямд үнээр хамгийн бөөний үнийг багтаасан агуулсан энэ гоё гарын бэлгнүүд бол олон 11 төрлийн сонголттой байж байна. Энэ жишээлбэл 12 мянган төгрөгийн бэлгийн багц нь болохоор ийм бас ийм гоё oil controlтой ийм гоё нүүрний тос, за дээрэс нь ингээ манго mouthwash буюу ам зайлагчтай дотроо олон ширхэгтэй байдаг. За, энэ ам зайлагч энэ хоёр хос нийлээд сав баглаа бодолтойгоо ердөө 12 мянган төгрөг байна. За, энэ дараагийн харагдаж байгаа бэлгийн багц нь болохоор 26 мянган төгрөг. За, энэ болохоор дотроо ийм гурван төрөлтэй байж байгаа ийм нүүрний сет байгаа. Энд нь юу юу орсон бэ гэхлээр лошн орсон байна, крем орсон байна, гарын тос орсон байна, тоник нь орсон, дээрэс нь масктайгаа ийм гоё багц ердөө 26 мянган төгрөг. Та хүсэх юм бол ийм савлуулахгүйгээр хайрцагтай нь авах юм бол хайрцагтайгаараа ч гэсэн эднийд бол ингэ байж байгаа шүү. За, дараагийн харагдаж байгаа багц нь ердөө 8 мянган төгрөгийн багц. За, энэ багцанд юу юу байгаа вэ гэхлээр за ногоон цайтай ийм одоо цэвэрлэгч, за ийм гоё саван, за тэгээд ийм нүүрний спонж, нүүрний маск гэх. За, ер нь гадуур зүгээр бид нар судалгаа хийгээл явбал үзье л та, энэ одоо зөөлөн энэ гүн цэвэрлэгч бол 8000 төгрөгөөр худалдаалагддаг. Гэтэл та 8000 төгрөгөөрөө энэ одоо бэлгийн одоо савлгаатай байна. Өшөө олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг авчиж байна гэдэг нь цагаан сарын гарын бэлгэнд бол маш том эдийн засгийн хөрөнгө оруулалтыг хийж маш зөв сонголтыг одоо косметикаас базааж байгаа гэж та бүхэн ойлгох хэрэгтэй шүү. За, одоо косметикийн тухайд бол яагаад ийм хямд үнэтэй байгаа вэ гэхлээр за Бүгд Найрамдах Хятад Ард улсын Иву хотоос бол бараануудаа сонгож авчирдаг. За, нэг одоо үйлдвэртэйгээ байнгын гэрээтэй байдаг учраас ширхэг барааг бүр үйлдвэрийн одоо үнээр одоо авчирдаг гэдгээрээ давуу талтай гэсэн. Энэ болохоор охидуудын багц нь бэлгийн багц ингээд 7000 төгрөг. Дотроо янз янзын байна л да тий. Үсний сам, спонж, үсний хавчаар, за ийм хөөрхөн хавчаартай ч байна. Эдгээр нь бүгдээрээ ингээд 7000 төгрөг шүү. За, энэ 7500-ын багц нь болохоор шампунь кондишнтойгоо багц ингээд хайрцагтайгаа 7500 төгрөг гэсэн үг. За, энэ бас юм 20 мянган төгрөгийн багц нь гурван төрлийн юм бүтээгдэхүүнтэй байгаа. За, энэ ямар ямар гурван төрлийн бүтээгдэхүүн байгаа вэ гэхлээр шампуньтойгоо, ангижруулагчтайгаа, за дээрэс нь үсний тэжээлийн тостойгоо шүү. Ингээд энэ бэлгийн багц маань ердөө 20 мянган төгрөг. За, Одоо косметикийн зүгээс ер нь бол энэ бүтээгдэхүүнээ бүгдийг нь сайхан бөөний үнээр худалдаалж байгаагаас гадна та бүхэнд өөрт чинь ийм шууд цаанаас нь ирсэн сав баглаа боодолтойгоо ингээ шууд багцаар нь өгчөж байгаа. За тэгээ дээрэс нь одоо косметикийн зүгээс ерөнхийдөө бүх бараандаа 50-аас 70% хямдралыг зарлахаас гадна бусад бүх гоо сайхны бараа бүтээгдэхүүн болон ашигтай бактери витаминууддаа мөн сар шинийн баярыг тохиолдуулаад 20% хямдралыг зарласан байгааг онцолж хэлэхэд таатай байна. За дараагийн танилцуулах гэж байгаа багц нь болохоор энэ бас ийм гоё. За цэвэрлэгчтэйгээ гарын тостойгоо скрабтайгаа багц. За дээрэс нь ийм гоё одоо нүүрний маск болон уруулын бальзамыг оруулж өгсөн. Ингээд таван ширхэг бүтээгдэхүүнтэй гарын бэлгийн багц нь ердөө 12 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа гэсэн үг. За Садор брендийн энэ бараа бүтээгдэхүүнийг бол Европын улс руу нийлүүлдэг маш чанартай юм бүтээгдэхүүнүүд байдаг. Тэгээд одоо косметикийн зүгээс хамтран ажилладаг учраас энэхүү дарханчууддаа бөөний үнийг санал болгож, за тэгээд дээрэс нь та гадуур ингээд яваад өөрөө бараа бүтээгдэхүүнээ сонгоод иймэрхүү уутнууд аваад савлж бооно гэдэг бол нэлээн олон цаг одоо орсон ажил болно шүү дээ. Тэгэх юм бол одоо косметик дээр ирээд бүр ингээ бөөний үнээр хямдралтай байгаа. Дээрэс нь шууд ингээд бэлэн бооцсон гарын бэлгээ авна гэдэг чинь таны алтан цаг завыг бол 100% хэмнэж өгөх юм аа. Тэгэхээр та бүхнийг Дархан оргил худалдааны төвийн нэг давхар, за Юна Кореа ресторан болон яг нөгөө саунтай талаас нь ордог хаалгаар нь ороод нэг давхарт нь ерөөсөө эхний хоёр лангуун дээр нь одоо косметик гэсэн хаягтай байрладаг байгаа шүү. За та бүхнийг өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Дараагийн бэлгийн багц нь энэ харагдаж байгаа. За ам зайлагчтайгаа, за скрабтайгаа мөн одоо нүүрний масктайгаа, спонжтойгоо гэдэг ийм гоё таван төрлийн бүтээгдэхүүний багтаасан багц нь ердөө 8000 төгрөг болон 12000 төгрөгийн сонголттой байна. За энэ охидуудад зориулсан багц бас харагдаж байна те. Энэ болохоор би скрабтайгаа, за ийм ванны бөмбөлөгтэйгөө ийм хөөрхөн цэцэгтэй алчууртайгаа хосоороо ердөө 100000 төгрөг. За энд харагдаж байгаа ингээд олон төрлийн сонголтууд байгаа шүү. Та бүхэн хүсэх юм бол өөрөө бүтээгдэхүүнийг сонгоод, за одоо косметик дээр бэлэн байгаа одоо энэ сав баглаа боодлыг сонгоод боолгуулах боломжтой байдаг. За одоо эрчүүддээ зориулсан гарын бэлэг. За манай эрчүүд болвол яг ямар бэлэг авах вэ? Эрчүүддээ ямар гарын бэлэг өгөх вэ гэж ер нь нэлээн эргэлздэг. Манай тэгээ сар шинийн баяраа хийж байгаа хүмүүс. За эрчүүдийн багцанд юу юу байгаа вэ гэхээр усан шингэн, сүүн шингэн, уруулын бальзам, зонхины тос гэдэг ийм чанартай бараа бүтээгдэхүүний багтаасан мөртлөө ингээд боосноороо 15 мянган төгрөгийн үнэтэй байгаа юм байна. За ийм төрлөөс нь бас байна. Энэ болохоор одоо сахалтай эрчүүддээ зориулсан багц гэсэн үг те. Энэ болохоор сахлын хөөстэйгөө сахлын одоо дараах цэвэрлэгээний одоо дараах серумтэйгээ, за энэ болохоор ийм тостойгоо те хөөсөн угаагчтайгаа нийлээд уруулын бальзамтайгаа нийлээд дөрвөн хосоороо мөн бас 15 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За дараагийн харагдаж байгаа багц нь 12 мянган төгрөгийн багц байна. За энэ багцанд юу байгаа гэхээр хөлс дарагч, уруулын бальзам, за нүүрний хөөсөн цэвэрлэгч, эрэгтэйчүүдэд зориулсан нүүрний масктай дөрвөн бүтээгдэхүүнтэй мөртлөө ердөө 12 мянган төгрөг. За дээрэс нь одоо косметикийн зүгээс яг энэ багцалсан байгаа энэ бэлгийн сав баглаа бодлынхоо үнийг шингээгээгүй. За ерөнхийдөө нэлээ одоо за бараг миний хувьд зүгээр харахад ашигтай ажиллаж байгаа мó гэмээр л маш гоё гоё гарын бэлгийн багцуудыг ингэхүү бэлтгэсэн байна. Тэгэхээр та бүхэн сар шинийн баяр дуусахаасаа өмнө одоо косметик дээрээ ирээд ийм гоё гоё бэлтгэсэн гарын бэлгийн багцуудаа яаравчилж өргөн сонголттой байгаа дээр нь худалдаж аваарай. Хаяг бол Дархан оргил худалдааны төвийн Юна болон Саунтай талаар нь ордог хаалгаар ороод нэг давхарт яг одоо төрийн банкны хажуу талын эхнээсээ хоёр дахь бол дэлгүүрт байрладаг байгаа шүү. За дараагийн эрчүүдэд зориулсан багц нь бэлгийн багц нь ингээд 15 мянган төгрөг, 12 мянган төгрөг гээд 10 мянган төгрөг гээд худалдаалагдаж байгаа. Жишээлбэл 12 мянган төгрөгийн багцыг би илүү онцолж танилцуулмаар байна. Энэ дотор юу юу орсон бэ гэхлээр манай эрэгтэйчүүд чинь автомашиндаа маш их анхаардаг. Тэгэхээр автомашины ийм гоё цэвэрлэгч алчуур, за дээрэс нь ийм автомашинд зориулагдсан үндэсний сав байна. За дээрэс нь энэ болохоор машины үнэртүүлэгчтэйгээ юм уу алчууртайгаа гээд аль аль нь одоо байсан хамаагүй энэ хоёр бүтээгдэхүүн нийлээд орсон. Багцаараа 12 мянган төгрөгийн сонголттой худалдаалагдаж байна. За энд болохоор 15 мянган төгрөгийн багц нь эрэгтэйчүүдэд зориулсан үсний шампунь, за ангижруулагчтайгаа ийм гоё алчууртайгаа багц нь ердөө 15 мянган төгрөгөө. За энд харагдаж байгаа багц нь болохоор бие угаагчтайгаа алчууртайгаа багц нь ердөө 10,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За энд харагдаж байгаа багц юу вэ гэхлээр автомашинд зориулсан таван төрлийн ийм. Алжууртай багц гэсэн үг, цэвэрлэгээний олон олон өөр өөр гэсэн үүрэгтэй ийм таван төрлийн алчууртайгаа багц нь болохоор ингээд сав баглаа боодолтойгоо 28 мянган төгрөгөөр одоо косметик дэлгүүр дээр маань худалдаалагдаж байна. За, дараагийн гарын бэлгийн багц хөөрхөн охидууддаа зориулсан багцууд байгаа шүү. Энэ багцууд дотроо олон төрлийн бүтээгдэхүүнтэй хэрнээсээ ердөө 6000, 7000, 8000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа. За, жишээлбэл эхнээс нь танилцуулаад явъя. 6000-ын багцад болох ийм хөөрхөн байны бөмбөлөг хайрцагтайгаа ийм хөөрхөн спонжтойгоо охидуудад зориулсан нүүрний масктайгаа байх жишээтэй. За, энд харагдаж байгаа нь болохоор охидуудын хөөрхөн ийм олон ширхэгтэй үсний резиний боолтнууд, үсний сам байны бөмбөлөгтэйгөө хайрцагтайгаа ингээд ердөө 6000 төгрөг. За, дараагийн харагдаж байгаа бүтээгдэхүүн хумсны хураатайгаа гарын тостойгоо ийм шавар масктай. Энэ болохоор дотор 10 ширхэгтэй гэсэн үг. Тэгээ нүүрний масктай буюу дөрвөн төрлийн бүтээгдэхүүн багтаасан хэрнээсээ 6000 төгрөг. За, тэгээ 8000-ын багц жишээлбэл энд хөөрхөн охидуудад зориулсан үнэртэй ус гарын тостойгоо батганы наалцтай гээд энэ багц нь ердөө 8000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. Ер нь бол сонголтууд өөрөөр байгаа биз самтай ийм үсний хөөрхөн олон ширхэгтэй резинэн боолттойгоо гарын тостойгоо за батганы наалцтайгаа гээд ер нь олон олон төрлийн бүтээгдэхүүнийг оруулсан учраас танд бол сонголт хийх боломжийг өргөн байдлаар олгож байгаа гэсэн. Яг охидуудын сонирхдог бараа бүтээгдэхүүнүүдийг бол энэ 6000, 7000, 8000 төгрөгийн багцандаа шингээж оруулж ирсэн байгаа юм байна. За, одоо косметик дээр мэдээж байнгын зарагддаг олон одоо өөрчлөлөгчдийн таашаалд нэгдсэн дараагийн бүтээгдэхүүн бол мэдээж ашигтай бактериуд, витаминууд, цайнууд байдаг шүү дээ. За, саршны баярыг тохиолдуулаад ашигтай бактери цайнууддаа 20 хүртэлх хувийн хямдралыг зарласан байгаа юм байна. За, энд харагдаж байгаа бас гарын бэлэг болгож өгөхөд гоё байгаа. Энэ ингээд өөрөөсөө хайрцагтайгаа энэ багц нь за анартай коллаген за 1000 мг-ийн ийм одоо савлгаатай нь болохоор ердөө 25 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За, энэ болохоор 100 настын ийм одоо коллаген болохоор 28 мянган төгрөг байна. Шууд хайрцагтайгаа ирж байгаа гэсэн үг. За, энэ болохоор Донор гээд брендийн дархлаа дэмжих бэлтгэл байдаг үндэсний үйлдвэрлэгчүүд. За, энэ дархлаа дэмжих бэлтгэлээс одоо косметикээс авч болох нэ. Тэгээ 16 мянган төгрөг энэ нь харин энэ савлгаатай нь болохоор 25 мянган төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдаж байна. За, тэгээ дээрэс нь одоо косметик болвол одоо сарчны баяр зохиосон тулсан дараагийн бэлгийн багцанд юу юу оруулсан байгаа гэхээр хүүхдүүддээ жишээлбэл зориулсан байна. Хүүхдийн кальц, за хүүхдийн хөөрхөн витамин С, пророто те энэ ингээд багц нь ердөө 30 мянган төгрөгөөр гарч байгаа гэсэн үг. 30 мянган төгрөгөөр гарч байна. За, энд харагдаж байгаа нь болохоор илүү эмэгтэйчүүдэд зориулсан багц. За, энэ олон хоногоор хэрэглэж уудаг детокс 28 хоногийн детокс одоо цай байдаг шүү дээ. Дотроо 28 ширхэгтэй. Энэ цай болон за Солонгос хайрцагтай коллагены багтаасан энэ бэлгийн багц нь ердөө 30 мянган төгрөгөөр худалдаалагдаж байна. За, энд болохоор ашигтай бактеритайгаа мөртлөө за анартай энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүнтэй багц нь ердөө 25 мянган төгрөг байна. Ер нь энэ мэтчлэн та бүхэн одоо косметик дээр ирээд гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг эрүүл мэндийн бараа бүтээгдэхүүнтэйгээ холиод ч юм уу те өөрийнхөө сонголтоор энэ одоо косметик дээр байгаа энэ хөөрхөн сав хайрцаг баглаа боодолд нь өөрсдөө боолгоод авах боломжтой байгаа шүү. За, энд ч мөн бөөний үнэ орсон байгаа гэсэн. Дараагийн бэлгийн багцын хүүхдүүддээ зориулсан багц байна. Энэ дотор юу юу орсон байгаа гэхлээр ийм ашигтай бактеритай хөөрхөн зөөлөн чихэр тийм ээ. За, тэгээд нөгөө анааштай хөөрхөн хүүхдийн өсөлтийн витамин. За, дээрэс нь пророто витамин С ингээд гурван бүтээгдэхүүн орсон мөртлөө ердөө 30 мянган төгрөгөө. За, энд болохоор бас их хөөрхөн бэлгийн багц байгаа. Энэ болохоор анааштай витаминтайгаа ашигтай бактеритайгаа хөөрхөн зөөлөн чихэр. Тэгээд амттан бас солонгос амттай оруулж өгсөн байсан. Энэ болохоор мөн 30 мянган төгрөг. Харин 15 мянган төгрөгийн багц нь болохоор энэ хөөрхөн амттантай тэгээд ийм хөөрхөн усан үзэмтэй ийм хөөрхөн зөөлөн ашигтай бактеритай чихэр. За, эднэр болохоор хүүхдүүд их идэх дуртай байдаг юм билээ. Энэ йогурт гамыг гэсэн ашигтай бактери агуулсан шүү дотроо. Тэгээд гоё зөөлөн чихэр нь ингээд 5000 төгрөгийн үнэ ханштайгаар худалдаалагдаж байна. Энэ цайнууд болохоор мөн хямдарсан байгаа. Олон төрлийн амттай энэ цайнууд маань ингээд 15,000 төгрөг дотроо олон ширхэгтэй байдаг шүү. Энэ цай нь болохоор за дотроо ийм хөөрхөн ийм өөрөөсөө аягатай ирдэг юм билээ. Ийм шилэн ийм миллиметрийн одоо бичиглэлтэй аягатай. Тэгээ ийм олон ширхэгтэй. Та энэ тэнд ажилдаа ч юм уу гадуур явахдаа ингээ аваад явахад тохиромжтой. Энэ цайнууд нь болохоор ингээд сонголттой 17,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. За, дараагийн танилцуулж байгаа онцлог бүтээгдэхүүн юу гэхээр энэ хулууны болон хушгины цутангууд байгаа. Энийг бол манай дарханчууд хэдийнэ ирж авч худалдан авдаг болсон шүү дээ ихэвчлэн. Энэ болохоор бас хямдралд ороод 25 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгаа юм байна. Маш гоё амттай болдог. Тэгээ халуун усанд шууд найруулад хэрэглэхэд таны цаг завыг хэмжиж байгаа. Тэгээ мэдээж олон төрлийн цайнууд маань байна. За, жимсний ханзтай витаминууд, ашигтай бактериуд. За, энд болохоор олон төрлийн одоо тий одоо косметикийн оруулж ирдэг энэ ашигтай бактериуд, витаминууд, гэр бүлийн витаминууд, хүүхдийн витаминууд, эмэгтэйчүүдийн витаминууд, эрэгтэйчүүдийн витаминууд, ашигтай бактериуд маш өргөн сонголттой байдаг. Энэ бүхнийг бас нэг бүрчлэн хэлбэл бидний цаг хүрэлцэхгүй. Тэгэхээр та бүхэн угаасаа мэдж байгаа учраас хямдралтай байгаа дээр нь ирж худалдан авалтаа хийгээрэй. Дараагийн харуулах гэж байгаа бэлгийн багцнууд ердөө 3000, 5000, 7000, 8000 төгрөгийн багцууд байгаа шүү. За, эхнээс нь онцлоод хэлье. Энэ болохоор солонгос маск. Дотроо 5 ширхэгтэй ийм хөөрхөн хайрцагтайгаа ердөө 8000 төгрөг байна. За, энэ болохоор 10 ширхэгтэй энэ маск нь ердөө 7000 төгрөгөөр худалдаалагдаж байна. За, энд харагдаж байгаа 5000-ын хөөрхөн энэ харагдаж байгаа зүйл юу гэхээр үнэртэй устай саван энэ ердөө ингээд 5000 төгрөг шүү ширхэг бүр нь. За, энд болохоор эрэгтэйчүүдэд зориулсан бэлгийн хөөрхөн жижиг мини багц энэ 3000 төгрөг хэрнээсээ дотроо эрэгтэйчүүдийн нүүрний бас болон бальзам агуулсан байна. За, энд харагдаж байгаа багц нь болохоор ердөө 3000 төгрөгийн үнэтэй хэрнээсээ дотроо бальзамтайгаа гарын тостойгоо нүүрний масктайгаа ингээд ердөө 3000 төгрөг шүү. Өөрсдөө ингээд одоогийнхан маань ингээд багцлаад боочихсон бэлдээ тавьсан байгаа учраас маш гоё сонголт болж одоо тий таны цагаан сарын гарын бэлгэнд чинь маш гоё одоо сонголтыг авчрах болно. За, энэ болохоор үнэртэй устай саван маань ингээд бас 5000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Энэ болохоор 3000-ын багцууд байгаа. Дотроо 5 ширхэгтэй масктайгаа энэ 4000-ын багц болохоор хиймэл сормуустайгаа гарын тостойгоо масктайгаа ердөө 4000 төгрөг, 5000-ын багц нь болохоор хумсны хуриа, гарын тос, үнэртэй ус, нүүрний маск гээд ийм хөөрхөн олон сонголтуудтай хэрнээсээ ердөө 5000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. Ширхэг бараагч бөөний үнээр худалдаалдаг одоо косметик дэлгүүрийн хамт олон мэдээж олон төрлийн гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг бэлэн худалдаалдгийг та бүхэн мэдэж байгаа. За, тэгвэл эдгээр гоо сайхны бараа бүтээгдэхүүн маань дахиад хэлье. Сар шинийн баярыг тохиолдуулаад 20 хүртэлх хувийн хямдралтай үнээр худалдаалагдаж байгаа шүү. За, тэгээд алдартай маш гоё гоё гоо сайхны брэндүүдийн бүх төрлийн бүтээгдэхүүн байдаг болохоор та бүхэн Дархан оргил худалдааны төвийн нэг давхар Юна Korean ресторан болон саунта талаар ордог хаалгаараа ороод зүүн гар талаа дагах юм бол ерөөсөө одоо косметик гэж бичсэн маш том хаягтайгаар энэхүү дэлгүүр маань байрладаг байгаа. Ингээд та бүхнийг өөрийн алтан цаг заваа хэмнэж за Бүгд Найрамдах Солонгос улс болон Хятадын Иву хотоос яг өөрсдийн харьцдаг за Европ руу гаргадаг энэ бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг энэ брендийн чанартай бараа бүтээгдэхүүнийг маш хямд үнээр өргөн сонголттойгоор за багцалсан байдлаар нь худалдаж аваарай гэж та бүхнийгээ уриалж байна. Ингээд та бүхэн одоо косметикээр өргөнөөр үйлчлүүлж за сар шинийн баярын гарын бэлгийн худалдаагаа өргөнөөр сонголтоо хийгээрэй. Төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар үзэгч танд хүрлээ. Та бүхэн маргааш оройн 19 цагаас Төвийн бүсийн мэдээллийн хөтөлбөрийн тойм хөтөлбөрөө хүлээн авч үзээрэй.